хар гаргийн хүнийг айлгсан орос эрийн түүх. Хар гаргийнхантай холбоотой олон янзын яриа байдаг. Тэдгээрээс нэг нь сонирхолтой түүхийг өглөө. Оросын алс дорнын бөглөө мужийн нэгэн тосгонд 1987 оны хаврын шүн дугу тавг хүлгэлсэн хар гаргийн гичэд буужирчээ. Тухайн үед манай дэлхийгээр нэг нисдэг тавг хүлгэлсэн хар гаргийн гичтийн тухай үнэн худал нь мэдэгдэхгүй яриа тархаж байсан юм. Манай улсын мөнгөн цэцэг гэдэг охин хүртэл хар гаргийн хүлэгт суугаад ниссэн хэмээн ярьж нэг хэсгэл алнаруулж байсан уу. Гэхдээ Оросын тасганд болсон дээрх тохиолдол нь Америкийн нэгдсэн улсын НАСАгаас эрхлэн гаргадаг харийн хүмүүстэй учирсан онцгой явдлууд хэмээх зузаан тавхималд бичигдсэн гэхээр эрдэмтэн судлаачдын анхаарлыг нилээд татсан хэрэг гэдэг нь ойлгомжтой. Тэрхүү тасганы Кобанж Козаров хэмээх ир шүн дөлөөр цонхон доор нь маш хурц туяа татаад байгааг ажиглаад гэрээсээ гарчээ. Намар оройн цагт бол хамтарлаас өөрийн дутгаар машин ирж байгаа юм болов уу гэж бодчих л дээ. Гэтэл түүнийг үүдээ онгойлгоогүй юу овчорк нохон гаслан гинэн сүүлээ хавчсаар гэрлүүнд давхиад ороод ирч. Козаров гайхан гарч харвал байшингаас нь 50 орчим метрийн зайтай газарт 20 метрийн өндөрт 10 метрийн урттай 3 метр хэрийн өргөнтэй 5 хэлбэрийн нисдэг хүлэг гэрэл туяа цацруулан дүүжигнэж байжээ. Тухайн үед нисдэг тавг хүлгэсэн хар гаргийнхан дэлхийгээр нэг тэнэж яваа тухай хачирхам яриа Оросын бөглөө тасганд хүртэл сонсогдсон байсан учраас Козаров түүнийг хараад айж баламгцсан чгүй. Харин гэртээ гүйж орон эхнэр хүүхдээ дагуулан хар гаргийнхан манад айлчлан ирж байна гэж хөөр баяр болон гарч ирчээ. Нисдэг тавг баргал тэдний хашаан дотор газарцсны дараа харийн хүлэг дотроо сүүмэсэн урт гонцгой бийтэй дэлдээсэн урт чихтэй гялтгансан хайрс шиг хувцастай дөрвөн хачин амтан гарч ирсэн байна. Газаров их л ясархуугаар хар гаргийн ахан дүүс минь манад тавтай морил гэж хэлээд өөрөө талх давс барьсаар ухтан очсон аж. Харийн хүмүүс талх давсыг гараараа авсангүй ар нуруунаасаа цасарсан урт шаргал туяагаар тос чавмагцсан амандаа хүргэх мэд болсноо төргээд хаях шиг болсон байна. Гэхдээ тэд Козаровын барьсан талх давсыг хайсангүй ар нуруундах үүргэвч маягийн юмдаа хийчихжээ. Кобаинчер харийн хүмүүсийг гэрте орохыг урьсан боловч тэд байрнаасаа хөдөлсөнгүй. Богон долгионы шууган шиг чимээ гаргаад л ойр хаваа хачин гэрлээд тэмтрэн цогсоод байж. Козаров тэр үед ялангүй халамцуу байсан болоод ч тэр үе ахархан ухаандаа зочдыг дайлах хэрэгтэй гэж сэтгэжээ. Ингээд тэр даруй гэртээ гүйн орж шил арх аяганы хамт барин гүйж гарч ирээд бас л янз бүрийн урайлахын үг хэлсээр хамгийн захад зогсож байсан амтанд аяглаад өгсөн мэн. Харин амтад шингэн зүйл ух дуртай бололтой цаатх нь нөгөө нуруундах тэмтрүүл шиг ямаараа тосч аваад амрууга гулсурж архиснаа гинэт бүхшүүлэн ханиалгах шиг болоод тэр даруй хамаг гэрэл туяа нь таг унтарч архисан байна. Тэгснэ яг л усанд живж байгаа хүн шиг гар хүл нь эвгүй сарвалцсан хөдөлснөө зэвтэй төмөр хятнаж байгаа юм шиг хач муха чимээ гарган газар саван унмагц бусд нь маш их твцэн маягтай нөгөө амтнаа өргөж аван нисдэг тавганда оруулаад тэр даруй хурц гэрэл цацруулан нисч оджээ. Шилтэй архиа барьсан чихтэй балмагдаж хоцорсон Козаров харийн хүмүүст архи зогтөггүй юм байжээ гэж бодсаар үлдсэн юмсанч. Хинэггүй орс ир хар гаргийн зочдыг архиар дайлж айлгаснаас ч болсон уу? Тэр цагаас хойш нисдэг тавг энд тэнд үзэгдэх нь эрс цөөрсөн болох нь хүмүүсийн ярианаас анзаарагддаг ажээ.